сэнгэл бүсгүүчүүдэн сонсож байна. Чадвал энэ чи газар захад хөвсгөр зам болох хорво тэр чи гэрээ төгс бүтээл юм. Эмэгтэй хүн тэр дундаа энэ амьдралын хүрцээл юм. Хүрцээл гэж бодсон бүхний хүрцээх гэж хүрцээх гэж шумал болсон хүсэл бүрцээх гэж элдэн маягаар бүгдийн нүдийг хуурна. Үнийгээ дагаад амьдралын чин үнсэн буурна. Бангын үстэй зүстэй байна ухаамаагүй чи бүсгүй. Энэ хорво чи ганцаараа цор ганц хосгүй. Унэж гутрах тэр дуусмаа бүр ч ёсгүй. Нас нөхөд байхад энэ чинь ёстой патгүй. Зүрхэн дүршлээ суудаггүй юм. Хин гэдгээ нуудаггүй юм. Ганцаа төвөгнэс болоод нууддаггүй юм. Жаргалыг чинь хомслохгүй зовлонглов амсахгүй. Хорон мөч бүрий дахиж хизээч би дамдрахгүй. Нөхөрлөл юм дээр тогтдог юм байна. Хамгийн ихэр хамааралтай хүн чинь хэн бэ? Тэр минь нөхөрдөм бас аяш хоохон. Илээрэ гараа намайг зуугаа цуулан тохоохон. Нээлттэй байх зав дээр би жахан маруухан. Чин өөрсдөөсө бусдыг бид гадуурхан. Ээ олон цаван үгээр яхав би чамай карвалж ян. Гэвч одоо яай гэхэв яаж игээ даргалж ян. Дуртай чихрийг минь ганцхан чийлмэдэн. Угаасаа юм бүхний зүхэн чамтай би хуваж ян.